За guys, бүгдэнд нь өглөө өдрөөрөө мэндийг хүргэе. За тэгээ манайха бичлэгээ хүлээн авч үзэх гэж байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Лайк дарцгаагаарай яг одоо. Yeah. За наах гэдэг. За тэгээд мэдээж манайха бичлэгийг шинээр үзэж байгаа хүмүүс байх юм бол YouTube дээр subscribe дараад хонхоосоо бити мартаар мэдөө. Мань тэгээ YouTube-ийн алгоритм жоох идүүлээд байгаа. Манай чи YouTube бас жоохон YouTube-ийн ганц руу явчих гал байна да guys. Тэгээд бүх юм сайхан болно гэдэг итгэлтэй байна. За тэгээд бичлэгэндээ орцгоё. Энэхүү бичлэг бол мэдээж та бүхэнтэй Ancient гэдэг map дээр хэрхэн сайн тоглох вэ гэдэг хичээлийг зааж байгаамаа. Баярлалаа. Бичлэгэндээ орцгоё. Oh yeah. Энэ Ancient чи миний map та. Ой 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 ой, чи ийм амар хүнтэй яаж нэглэх гээд байгаа юм бэ? Хорлоо. Оо чин чаанаас шаадаа бэ? Хоппо Тэр минь хаппо. Байж. Энд нэг реклам байна, guys. Энэ бол рекламны пауз. Энийг алгасаж болохгүй шүү мэдээ skip лж болохгүй. Ой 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 ой, skip гэх skip лэх шагаад юм. Байж. Үнз эхлээд. За. Энэхүү бичлэгийг энд итгэж байсан SK Skins-тэй маш их баярлалаа. За тэгээ CSK Skins яадаг вэ гэвэл мэдээж та бүхэн маань дуртай skin үүдээ ерөөхдөө ингээд дэнчин минчин тавьж байгаа дуртай хайрцагнуудаа онгоолгоод тэгээд ерөөхдөө skin хожих боломжтой гэсэн үг байхгүй юу guys. Тэгээд манийхаа нэрийг ашиглана шүү дээ. Манийхаа те Snoopy гэдэг нэрийг ашиглаад депозит хийх болгондоо яах вэ? 10% бонус авах нэ. Yeah. Тэгээ манайхаа оруулсан байгаа амир амир 1000 доллар амир амир цоо шин хутга мутгануудыг ингээд хожих боломжтой байх нь байна. 2 доллараар штэ. Яа, ямар өвтэй. За тэгээд манайха promo гэдэг сайн ашиглаарай, баярлаа. Баяртай. А баяртай гэж чинь бичлэгэнд орцгоо. Мэдээж flash аа барай EP дараа ингээд flash аа эргүүдээд ингээд ингээд төхөр flash нь сайн цайралт өгдөг байхгүй. Тэгээд ингээд шидчихнэ. Тэгээ өөрөө цайрна. Өө писта. Дахиад шиднэ. Оо, тэнгүүт одоо энд байсан писта чинь цайраад орж чадахгүй байхгүй юу? Оо, тэнгүүт нь яах вэ? Чигээр шаалаа, өрөөрөө шаалаа, өрөөгөр нэг хүндээ ингээ bait лээ, араас нь шааж орлоо. Тэнгүүт эндээ нэг писта байх өстой байсан явуу гэн. Тэгээ өрөөгөө битээр цэвэрлчихэж байгаа байхгүй юу? Нэг өсөндөө. Оо, ямар тэнэг писта вэ? Тэгээд харж агаад эндээ сууж байгаа харж агаад энэ найрлах төгсөж байгаа одоо шаана. Эхний smoke арилаа, араас нь минийх гарна. Оо. Оо, писта. Тэгээ саяных ингэ шаавал улагаас барахгүй. Оо. Оо. Оо, тэнд писта байх магадлал. Оо, ийм амархан smoke шидлээ. Ингэж хичээл заах хэрэгтэй. Хорлоо үзчихээвэл одоо ингэ үзэгчтэй бас ийм хичээл хичээл заах хэрэгтэй. Одоо shotgun барин заяа. Одоо өрөөнөөс нэг тэрийг писта туулна. Туулах ёстой хайч юу. Оо. За тэгэнгүүт нь одоо энд очино. Эндээс ингээд даваалаа шидэнгүү цаана очиод дэлбэрдэг дисэрдэггүй би мэдэхгүй байна. Shift лэн. За эндээс нэг тэнэг писта тулах магадлал байгаа. Оо! Харж гэнэ үү? Эчстэн би яасан мэднэ үү? Тоогооч болцсон. Хүн ирсэн. Оо. Ийм амархан. Оо, манай хүмүүс ороод бүр. А саяных бол ping ийн асуудал болсон шүү guys. Найста. Хаана вэ лалрууд? Энэ ping ний асуудал шүү. Энэ ерөөсө ping л буруудаад байна guys. Би биш ээ. Би биш заяа. Энэ надад байгаа юм биш. Одоо биста ping нийх гэдгийг би нотлоо. Би бүр апавлаа. Buff. More power. Уулын граффити дараад. Аа ба бараг л унтсан да нэг биз та. Йоо ёо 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 ёо. Юу болчих вэ биз та ёо. Унаагүй юм уу? А унаагүй юм байна. Харж байна уу? Тархинд нь нэг сум. Во. Во, easy. Ингээл шаачна найзуудаа. За одоо тэгэхээр хэдүүлээ террор талдаа гараад ирлээ те. Террор талдаа гараад ирсэн учраас энэ USB гэдэг буу байна штэ. Энэ буу модон буугаас Glock-аас жоохон илүү гэсэн үг. За тийм болохоор айл ер нь бол хаанаас чирж магадгүй бодоод хоёул мооло ингэж авнаа. Тэгээ гарна. Тэгээ нэг пистаг ингээ алчна. Ари шууд ална. Шуу шааж ална. Алаа шүү пистам. Одоо нэг тэнэг писта тэнэнгээр намайг л хайх хэвээр доо. Ийм л байна. Ийм л байна guys. Ерөөс амархан. За guys төр хүлээж гараа. Яг энэ хавцаанд ингээ манай чи Instagram гараад ирэн заяа. За энэ хүү Instagram-ыг гяс ороо follow-ыг 30 мянга болоодох guys Instagram дээр хэдүүлээ. За тэнгуүтээ Instagram 30 мянга болоо шангууд нь мань та нарт тэр дундаас нэг Instagram followers дундаа сая төгрөгийн giveaway зарлая. Ойлгосноо guys. За тэгээ Instagram follow дээр баярлаа guys. Баяртай. Бичлэгэнд орцгоо. Гэнг. Одоо баруун талд байгаа гэж үзнэ. Шуу шалаа. Тэв дом бомбо салгана. Амархан. За эндээс нэг писта тулна да. Во. Хоёр тон. Во. Гурав тон. Оо. Яаж my quad kill бороо! My хараалцсан quad kill wisdom. Энд лалрын декоё шидсэн байна. Дан дунд хутаг шалаа. Найста. Ийм л байна. За сая бол дуганд нь ганц тактик маань жоохон фейлчлээ. GG. Миний тактикэн дээр үндэслээд ингээд ер нь бол дууслаа.